2020 онд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зээл олгоно. Ямар чиглэлийг олгодог нь тухайн одоо жилдээ засгийн газрын гишүүн буюу хүн сүтэй хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалаар шийддэг. За энэ жилийн үед бидний төсөөлөлдөр бол 20 гаруй тэрэм төгрөгийг бол зээлнэ гэж бодож байгаа. За нэг зээлдэгчд бол буюу жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд бол дээдлэн 2.5 тэрэм төгрөг зээлэх боломжтой. Ер нь бол одоо жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаасаа буюу шууд олгож байгаа 3% хүүтэй зээл бол нэг 300 сая хүртэл байдгийг. А үүнээс дээш нь бол заавал банкар явах юм хөлөө зөвцүүлнэ. 21 онд бол жижиг дунд үйлдвэрийн газраас бас чамгүй олон ажлыг шинэ байгууллага хэдий ч хийсэн гэж үзэж байгаа. За нэгдүгээр нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан өөрөө хуучин одоо сонгон шалгуулалт нийл тод тус бай, янз бүрийн одоо хил амд өртдөг байсан. За энэ бол 2021 онд авлигатай тэнцэх газраас одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаанд үнэлгээ хийгээд жижиг дунд үйлдвэрийн газар 3-р байранд орсон. Өөрөөр хэлбэл 19 он тэрнээс өмнө жижиг дунд үйлдвэрийн газрын одоо үйл ажиллагаанд үнэлгээ хийхгүй буюу тийм хэмжээнд байсан бол огнохон хугацаанд одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээ одоо үйл ажиллагаагаа нээлттэй болгож бүхэл үйл ажиллагаагаа одоо хууль ном журмын дагуу ийлтэд шилэн болгосон учраас одоо хардлага сэрлэг байхгүй болсон гэсэн.